Senta, Severo. Засаг цахрааны газрын зургийг дүнсэн. За, энэ нь.
Ховтын хязгаар, Засагтхан аймаг, Сайн Ойрхан аймаг, Төвшөөрхан аймаг, Сэцэнхан аймаг, Хүсвэлийн хязгаар. Манай үеийн даргаан эдийн засгийн газар зүйн байдлын давуу талыг тэмдэглэсэн байсан. Тэгээд манай улс нь Оросын албаны улс бүгд амжилттай туслаад хилдэг. Тэгээд боомтод ирсэн байна. Заавал. Хамгийн манай улсаар гомдлоод хамгийн олон ястал суурсан аймгийн төвийг хамт тэмдэглэнэ гэсэн байгаа. Тэгээд хамгийн олон аймаг ястал суурсан аймаг нь болохоор Захгүй аймаг. Тэгээд Ховд, Үлгийн Улаангуй. За. Бас 3 аймаг гэсэн тийм ээ. За. Амар ч дөрөв тэгээд цэвэрсэлт гэж яваа хамгийн их үе хязгаар байсан гэсэн юм. Тэгээд цэвэрсэлт гэдэг нь болохоор бүрний төрсөн хүний одоо тооноос нас орсон хүний тоог таа зүйлдик. Одоо цэвэрсэлт гэх юм. Зааны бүр ахуйцлаас өнгөх засаг захиргааны нэвжийг тэмдэглэх гэсэн. Ерөнхийдөө 4 айл 2 цагаан тэмдэглэв. За тэмдэглэв. За зөв. За дээрээ холмос цагаар 1 оно. 5 оно. За дараагийн. 1 дуу. Дараагийн дуу. Эдийн засгийн газар зүйн байдлын авуу хаан гэсэн тийм ээ. Оросын албаны улс өнөөдөр тэгэхээр багтаалттай хоёр бүлгийн зам байдал нь эдийн засгийн газар зүйн байдлын авуу хаан гэсэн. За ерөнхийдөө тэмдэглэл нь тайлбар хийлээ үү тийм ээ. За 4 оноо болохоо. За дараагийн баг нь болохоор үүсвэн тийм ээ. Хамгийн олон ястал суурсан 3 аймаг юу юм бэ гэсэн. Түр тэмдэглэсэн үү? За дээрээс нь юу гэсэн юм бэ? Өдөрсөг гэсэн юм. 3 аймаг гэсэн. За нөгөө 3 аймаг бид бол ястал тэмдэглэсэн. За 5 оноо. За дараагийн. За зэрүүс. За зурсан хүнээс нас барсан хүний хог 1000 гоон тутам харьцуулсан харьцуулж байна. Энэ нь томоо юм зүйл. За ерөнхийдөө тодорхойлтыг хэлсэн хамгийн их үнэ байсан гэдэг нь ч гэсэн юм тийм үү? За 4 оноо. За болж. За бид нар хүн амын газар зүй гэсэн хичээлийг дууссан. За өнөөдөр Монгол амны за зүгээр тавьчих. За зах зээл эдийн засгийн зарчим олон тал бүрд ажиллагаан ажил амьдралаа зохицуулах за тухайн цаг асуудлыг шийдвэрлэх гэсэн зорилтын дор мэдлэгийг хамтад бүтээ. За багш багшаа өгсөн баггүй. За сул бичгийн за сул бичгийн 40 дугаар бодсыг Зааш. Зааш.
үчийн юм биш. Тэр энэ юм. Нара нара. Чи зүгээр
тэгээд дотор нь ингээд юм уу гараад материал бус хөдөө аж ахуйн материал барилгын материал
боломжсрын материалыг бас эрүүл мэндийн материалыг бас шинжилсэн ухаан гэдэг юм. Системчлэг үү? За. Басна. За. Манайх портал дагуулга зах зээлийн эдийн засгийн тогтцооны онцлог болон ялгаа тодорхой гэсэн байгаа. Тэгээд энийг болохоор агуулгын зүгээр хэлсэн. Тэр үеийн болохоор тогтцоо болохоор хүний тарих сураад аваад тэгээд энэний давуу тал нь болохоор хүмүүс өчнөөс сэтгэлээ хөдөлдөг. А тэгээд мөн үндэсний хөрөнгөтийг бий болгосон. А тэгээд мөн юу эдийн засгийн тогтцооны давуу тал нь болохоор оюун хатан ажил хэрэгч хувьсан өөрчлөгдөж ажиллахтай. Ну ко. Да, мне это за хувьсгалаас өмнө